Бүх тэнгэрийн дор хэн биднийг ялах вэ? Гурван эд зүйл. Цаас гурил юу. Намууна! Намууна! Отгоо бид нарыг зовж гин гэж бодож байна уу? Үгүй шүү. Тэмцэлдэж, наадамлаж энэ шоугаа бас хөгжилтэй сайхан хөгжилтлөө. Хүмүүсийн сэтгэл ер нь их гоё бичсэн байна те. Яг дүр болгон дээр нь яг ингэж оног. Ингээ бүгдээрээ нэлээ үзэгчдтэйгээ хоёрдугаар season ээрээ Эрсдэлтэй тасгийнхан шоуг Univision, Look TV, DDШ-ийн видео сангаас хүлээн авч үзээрэй. Түрүүний нөгөө текст их балиар текстээс нь уудам уудам гэхэд унтах газар олдох байлгүй гэсэн арайчтай. Гараад ирээ, гараад ир.